За энэ бол та бүхний үсэн хүлээсэн мөч рэп тим бэ 11 рэп тим бэ 11 рэп тим бэ 11 Хирутан тисгэн хари толын 2 3 4 Монгол тандэр гэдэг хүлэмж битэ гад шуурх төрв Бочтой чи тарсан байна бие суултавта Хайд сандарсан та цацсан байна да шээс өөр хавта Чамчиг шэрин кэ бэндит чивих хэрэгтэй Тандэр шиг усан тэнгүү тулгол чивих хэрэгтэй Иви дэ иви иви ирэх юм нэлэх юм Чамааг үхүү ордыш байгааш 5 нөлөр чин нэлэх юм Гэртэй тэрээ чавиха Зодож дүдээ дилгэлдэг Цагаан сараар хамаатуудаа дунд хуруугаа бэлгэлдэг Намаг мопчи гэдэг бодвол мэдэн листээ Би нохооны хулаа авчирсан бодвол идэн листээ Нөдлэн адмаар ноцсолсон бас дайрын суур тавьсан Лиг залуутай барилдаж байгаа дөөр ингэрхгүй дуур тавьсан Тандар намаг ганц гараа далтай ахсалтай ачдаг Өглөө сэрээл бишээгээл байхдаа утхуу майждаг Зодон гэхээр зохиох биш охиод шиг майждаг Хүмүүс чамайг мэднэ штэ чи фатамдэр үнгүү тайшдаг бас Ягаад хуцаа тайлах гэдэг нь бас нэг юм дурчаа юу Биен дээр юм ирээчэд хүн яллаа сурчаа юу Дихэн юм ирээчэд мэнгэн найцаа дуудаад мовчиг баггүй Угасаа бүгд мэдэн чи миний дээр гарахгүй Үг олдож үхэр хотлоо хэлэг хүг минь ингээ болоо Fuck you хэлүү бэндаа түмээ яс энэ гарсан долоо Йоу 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 за таандрын хариу гарай Таандрын хариу гарай Энэ залуу түрүү сүлгүү мөнгө авдаг очин хөвгшлийн бэгшээтэй Хар залуугаараа өдөлсөн дугаараа түрүн үрчтээстэй Мовчидөө хин суух насны унах 34 хэлцүүтэй Мовчидөө тайслаа гэд уулзаж царайг нь хаар тэрмүж ичгүүтэй Чиний ярьсан зүйл лайд хийдэг форум болсон Одоо болно хамаа чиний норм болсон Чиний хэн бай хамаагүй би чамайг гүзээн Тэрний царайг нь гутаан энэ муухай гүзээн Чи гид тат гэж мэдхүү хараад гээ 5 6 7 8 би бас чам шиг тоолох уу 5 6 7 мэ би чам шиг мал бишлээ чамсыг одоо үйлсүүлэн хүмүүс сонсох хүмүүс хэлнэ өө суг өө зайл илүү цаг үдэ тоолох байсан юм очи надад гай болсон багта мөрнөө суулаас болоод одоо нүр хатгай болсон чи ирээдүйд аа болно гэхдээ хой зав франк мөх орилоод охид ойлгот хүмүүс дэр бас аа сой зав мовчи нэмхэн нэмэр хэлцүү ямаа нигма энэ тэнэг бүтэ яаж цаашаа явах юм бэ Гэхдээ рэп өрхөж болохгүй шүү хамаа Чамааг явчих би хэнийг шоолж таашаал авах юм бэ Йоо Намаг барн гинэ миний дээр гарн гинэ хутсан нүд Ирсэн бэнэ мараа сурсан дуугаа тулаа тусан нүд Керман байсан утас алах ч юм уу бистаа тусан бит Заза бүрэв айгуул бүгснийхөө нүхэнд дуусан бит Дээр найз чин чамаг яах гэж ярихаа тайлсан Усан толгой айс дотор яах гэж юмдөө тайлсан Түүний хамгийн сонсох дуртай рэпер Дэди Гага байгаа байлын харалтаа Яг л орсын баба яг Түүний баярын ширээ лойл тавын ганц хараа байсан Хөрхийн амт үэлтэн тинар гэстэ ганцаараа байсан Тэгээд би ягаад им царай муутай юм бэ Гэж бодсон бодож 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 төрсөн гэж буруутгасан Хинэн илүү вэ? Хинэн илүү вэ? Таанар мэтэн мовчиг ялтгэн бишээ ялангуяа таанар мэтэн Тэв тим бэ юсаару кичинүүдийг тайп Хитгэн бацаа ядаад хөрхийн болсон гэсэн чайн байх гац чи дэмжээ биш тэр булант гэдгээ мэдчих яа бубстан миний гутлын улан гэдгээ байх гац чи дэмжээ биш тэр булант гэдгээ мэдчих яа бубстан миний гутлын улан гэдгээ яо яо басан курсан байсан ч ихсэн баталдаг ихэнх хасан нохоо шиг пистагийн доотхыг би засан билүүд хоёр шаркийн амруун чихэн Тандар харин амттай байна ахиад гэж нэгэн бүтэн дээр санаандгүй гişг гэтэр тогсон дөрийн гол төс төр нүр бодохгүй тогсон өөрийнхөө рүү бэ хинч чамайг батлаж хүлэхгүй тандрын сүлдөг царайны цайхнаар цайсүлэхгүй чавчаг үлээж хүйтэлээ хит оцсон ухвтэ бүгдээрээ нүгдэж тогли тандрын кан ухвтэ түүний нуу цайгаас туяра боо хачта тэгэд гурам хөдөллөө затаа мэний тавчлаа чамайг батлаад ялан гихэл чөтөө ухаас амар байл дүрэн дээр чинь яг хатгад өлөө төвөл амар байл Yo, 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 yo. Яг хандар, битти сандар, битти шантар, яг хандар. Эвэч. Я. Я. Йо. Цэрэг хасан сноуын бүксийг хасан хавгуудээр Арунчтай өхөөрдөг болохгүйгээр тэнэг зодог цангил хүүгүүдээр Хэдий хипхоп царайгаар ядхад гэсэн энэ арай хэлдэрнэ Мовчин надад ядагдахгүй ч худлаа хэлсэн би хийхтэй Райм бүг шаадгар адартай энэ бистэ одоо хэний хийшаасан бэ Чамхийн хичээл заасан бэ Эдэг юм уу байхыг бодлоо демон чам райм хичээл заасан бэ Чи бас райм шаасан бэ Бистэ амын За баатын хүү дуусч байна
За, тэлээд өгөөрэй.